2006 оны 5 сарын 16-нд Мюнхен хотын дээдсийн зиндааны миллионер бүсгүй болох Шарлотта Бёвинга өөрийнхөө гэрт нас барсан байдалтай олддог. Түүнийг шатныхан доод хэсэгт зэрлэгээр амьсыг нь хөнөөгөөд гэрээс нь 2000 евро аваад явсныг тогтоодог. Хохирогчийн иргэн тойрны шалгахад түүний их чих нь хоёр хүү болох ахトゥ хоёр их сэжигтэй байсан. Яагаад гэвэл тэр хоёр Шарлоттагийн хамгийн ойрын хамаатнууд бөгөөд түүний эд хөрөнгийг өвлөн авч түүний ажлыг цааш нь өргөжлүүлэх ёстой хүмүүс байсан. Шарлотта их зарчимч хатуу чанга хүн бөгөөд тэдэнд нэг л бодол тавьсныг ахトゥ хоёр биелүүлж чадхааргүй болсон байдаг. Арай зөвхөн үнээс болж тэр хоёр наад зэгчийн амийг хороосон юм биш үү? Эсвэл өөр хэн нэгэн хүн тэдний энэ байдлыг мэдээд Шарлотта Бёвингагийн амьдсыг хөнөөгөөд тэдэнд хамаг хэргийг тогсон юм болов уу? Энэ хэргийн тухай дараагийн орох дугаард хүлээн авч сонцорой.